Өнөөдөр энд 5 өдөр болж байна. 5 өдрийн орой болж байна. Тэгэл ингээд юу бол тийм ээ залуучуудын орооны шоу. Ерөөсөө шоу. За энэ чинь шустар зөсөн зүйлийн юмнууд байна да. Одоо нүцгэн чавган юмнууд байна. Эрэгтэй чуудын эмэгтэй үн шиг. Эмэгтэй үн шиг уцалцсан юмнууд байна. Нэрнэн зур. Би ч нэг яаж армаар юм бэ? Явахд өстөгсөн гэлян зүрэ ногоо могоо өстэй. Тэр гөр бол өстэй сони сони хавцтай ус бол гом их байна. Тэгвэл нэг ингээд нэг ороодох гэвэл болох мөн үү? Утгаараа залуучуудын шоу болж байна да энэ чи. Зам дээр үр ингээд зогсоолж байгаа усуд явуул гэдэг. Жохон тогтоох шиг зогсож байгаа зураг авъя гэсэн чинь боломж гарахгүй юм байна л да. Энэ тал цагдаа зогсчихсан ингээл за ерөөсөө. Ингээд нөгөө юунда оройнхоо энэ шоунда зориулаад ингээд янз бүр хувцалчаад ирдэг. За цагдаа нар энэ төр бол хүчлийн хамгаалалтанд галчихсан. Бууж дунд нь явж байгаа зураг авахгүй бол ерөөсө болохгүй юм байна л да чи чи. Энийг тавар шиг хар тэр. Ингээд. Энэ нөгөө чайны тавантай хоорхон. Барилга шинтер тийм уу шүү дээ. За тэгэл энэ чи чи өнөөдөр бас анхын төрсөн өдөр гэдэг чинь яг л жинкнес л юм байна л да. Сая зогсгосон чи ерөөсө талбай ус олцсонгүй пиг байна. За энэ нөхөр бол одоо эрэхтэй юм ба шт. Тэр өгсөн хөдөлгөөстэй бас. Биднес нэгнэ тэр. Тэр эрэгтэйчүүд нөө эмэгтэйлэг энэ төр тийм эрэгтэйчүүд ус байна. Тэгээд янз бүрээр хувцлал нь идэрч бас. За энэ бичлэг эртний юм. Залуучуудад их сонирм байна уу хаа. За тэгээд амралтын өдрүүдэд сайхан өнгөрүүлээрэй.